өнөөдөр хойшлуулахгүй болохгүй хаа. Энд дотор чи үзээд байсан чи өөр хачаач юмнууд их байна шүү. Энэ ч одоо мал төхөөрөхтэй холбоотой юм гэхэд чинь энд орсон байж шít. Шаардлага нь хангаагүй газар мал төхөөрөх юм. Энэ ч одоо хөдөөний малчин өмнө шөлнийхөө хоныг гаргаж болохгүй хордсон юм залд. Хэрвээ энэ асуудал орох юм бол органы гэдэг оруулаад байна шít. Тэгэхээр энийг яхаа ярьсан дээр хоныг хойшлуулсан дээр хоноо. Тэм орвын санал байна. За нямдарч